Тоо нь цөөхөн гэж басаж болохгүй, тоомжиргүй хандаж бүр ч зохихгүй, тоосруулаад нэг хөдөлчих юм бол толгой цустаж мэдэх үхэр Монгол. Ялагдахаараа чангардаг, магтахаар сулардаг, яс махнаасаа хэцүү Монгол өрсөн тэмцэхийн цөвүүн цагт болон өлгийнөөс эмээл дээр дарцгалдаг Монгол. Тэмүүжинг багадан шоглож байгаад тэнгэр газраа нураалгаж хан алдсан. Найман шарга морийг булааж угаад натгаар тэр жаалд алуул хан алдсан. Тэвэрч энхрийлж өсгөсөн болон Тэмүүжин Чингис болохгүй байсан. Тэрсэж дайрч доромжилсны хүчинд тэр төв дэлхийн хаан болсон. Цагаантан гамингууд цайтаггүй тэж байгаад Сүхбаатар жанжны цэрэгт хяргуулсан. Далайн чандаас Квантуны Японууд өнгөлзөөд Дандарбаатарын хорооныхонд талхлуулагдаад будсан. Сахалд Сталинаас дэлхий даяаран сандарч аймсан хэлмэгдэж байхад ганцхан Монголын хазгар гэндэн Гансын Кремльд хуг цохисон. Орос, Америк, Хятад хүчтэй л гэнэ орчлон хөмөрч явсан удаагүй. Немец, Франц, Япон зэвсэгтэй ч гэсэн нэхий дээлтэнгүүд шиг эрэлхэг хөдлөөгүй. Аргатай цэрэгтэй их гүрнүүд ээ аятгар Монголыг басаж болохгүй шүү. Дэндүү зоримог зангийн хөдлөгчхөл юм бол дэлхийн ертөнцөд л муу юм болно шүү. Дэлтэй сум шиг намхан морьд нь дэлхийг тойрсон ч цуцнаа гэж үгүй. Дээлэн хөргсөн номхон Монгол дэврээд нэг босох юм бол буцнаа гэж үгүй. Зориг нь хөвчрөөд нэг хөдлөх юм бол жолоо татахыг огтхон ч мэддэггүй. Тэнгэрийн хаяанд тулж байж эргэдэг тэрсүүд Монголоос аюутугай эмээтүгэ. Газар дэлхийд буун дуу гарч л байна, тэр унтарна уу? Төв дэлхийд галт бөмбөг дэсэлж л байна, тэд шантарна уу? Үхэхийг унтахын чинээ ч боддоггүй. Үзэлцээд нэг эхлэх юм бол үхэхээс нааш салдаггүй. Үхэр Монголын ур хилэнгэл үеийн үед дахиж битгий хөдлөгөөрэй ум базар ваны хумбаад..